Сурагч насны он жилүүдээс суутан болох галдрын гараагаа эхлүүлж мөрөөдлийн зүг жигүүр дэлгэн мөнхийн хайраар амьдралөөд дүүлэн нисэн. Дуучин Хүрэлээгийн сурагч сургууль багшийн алдрыг магтан дуулсан мөрөөдлийн зүг 2 дахь бие даасан тоглолтод та бүхнийг урьж байна. 2019 оны 5 дугаар сарын 17-ны 18 цагт Улаанбаатар Паласын концертын нэг танхимд ганцхан удаа тоглолтын дөрөлгөөр Монгол Улсын урлагийн гавьяа зүтгэлтэн хөгжмийн зохиолч Бихбат, Монгол Улсын соёлын гавьяа зүтгэлтэн хөгжмийн зохиолч Харангийн Чука, Монгол Улсын гавьяа жүжигчин дуучин Насан Тогтох, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Цэцгийн Батболд, дуучин Зоригт Хишиг Далай, дуучин Номын Чимэг, рэпер Данка, Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн дэргэдэх улаан бүж чуулга оролцсноо. Зохион байгуулагч XP Production, хэмжигч байгууллага боловсрол соёлын шинжлэх ухаан спортын яам, Москап, гал мандах сан. Ивент тэтгэгч Авраг тосон журч, Most Mining, Success Mongolia, Kibom, Ашид мөнх Travel, Sunray Salon, Хөх Монгол брендинг компани. Ацтай нэг сурагч Мөрөөдлийн ноутбук, нэг сурагч Мөрөөдлийн гар утас, нэг сурагч Мөрөөдлийн цуснд амрах эрхийн бичиг, нэг сурагч Мөрөөдлийн аялах эрхийн эзэд болохоос гадна тасалбар бүрт Sunray Salon-оор 20% хөнгөлөлтөд үйлчлүүлэх эрхийн бичиг дагалдана. Бэлрүүг мэдээллийг 911 82-3, 9510 82-3, 88-2 82-3. Тасалбарыг 1919.50 үнэгүй хүргэнэ. Мөрөөдлийн хөлөг онгоц дуудах ангинуулж мөнхийн энэ залуутай би дэлээд зүйлээр бас холбоотой юм. Юу өнөөдөр одоо нэр нэгтэй амьдаанууд нэр нэгтийн чихник гэдэг учраас би тэр бас нэг зүгдөө хардаг юм хүмүүсээ. Хүн одоо дууны уран бүтээлээр бас хамтарч уран бүтээл хийдэг. Аавын тухай сайхан дуу хийсэн санагдаж байна. Тэгээ энэ удаагийн тоглолт сайхан тоглолт болох байхаа гэж бодож байна. Энэ тоглолтын нэг онцлог бол миний одоо гүйцэтгэх захирлаар нь ажилладаг Монголын зохиолч, хөгжмийн зохиолч, нийтлэгчтэй нийгэмлэг буюу Москапын зөвшөөрөлтэй дуунуудаар тухайлбал хүүхдийн дууны гайхамшигтай зохиолч гал мандахын маань дуугалсан ийм дуунуудаар тоглолт хийх гэж байна. Тэгэхээр ер нь уран бүтээлч хүн, дуучин хүн бол дуу зохиолсон язгуурын одоо хөгжмийн зохиолч, яруу найрагчдын зохиогчийн онцгой зөвшөөрлийг авч байж тоглолтоо хийж байгаа нь бол нэг том шин соёлыг нэвтрүүлж байгаа, түүнд түүшэлж байгаа ийм сайхан үйл явдал болж ингэж дэмжиж байгаа. Дуучин Хүрэлээгийн тухай ярих юм бол одоогоос 10 гаруй жилийн өмнө буюу 2007 онд одоо Монгол Улсын урлагийн гавьяа зүтгэлтэн хөгжмийн зохиолч Балхажвын одоо хин сайн дуулахаа буюу тухайн үед чинь New Stars гэдэг нэртэйгээр зохион байгуулагдсан тэрхүү тэмцээнд Хүрэлээ хэмээх одоо шавилгаан нэг хөөрхөн тийм шар царайтай хүү анх Дахин Улаангаас ирж оролцоод тэгээ тухайн тэмцээний шилдэг оролцогчоор шалгарч тэгээд миний бие тухайн үед бол Хүрэлээд соёлын их сургуульд шалгалтгүйгээр орох эрхийн бичгийг өгжсэн нь тун саяхан юм шиг санагдаж байна. Манай Хүрэлээ маань бол миний хувьд маш уран бүтээлийн болон амьдралын сайхан дуу маань байдаг. Уран бүтээлийн тал дээр бол Монголын рок болтондоос бол одоо хүүхдийн одоо залуучуудын холбогдлолтой сайхан дуунууд үнэхээр хийж чадсан. Тэр тусмаа одоо Монголын хүүхдийн сор болсон одоо олон сайхан дуунуудыг зохиосон гал мандах өгшөө маань манай Батболд өгшөө маань олон сайхан дуунуудыг эргэж сэргээж уран бүтээлээ төрүүлсэн.
дуучинтай би анх Монгол Улсын соёлын гавь сэтгэлтний хөгжим судлаачийн газар Монгол Улсын соёлын гавь сэтгэлийн соёлын гэрэлэгч Ярууныч Гомжи Миндаяа нарын цогт инх өглөө гэдэг дуугаа дуулж явах үед танилцж байсан. Ер нь бол би бодод юм аливаа хүнд багласаа ясан авиас байхын дээр тэрэндээ сэтгэл зүтгэл хөлмөр байх юм бол ямар ч юм бүтдэг. Би яагаад энийг хэлж байгаа юм бэ? Хөрлөө бол өөрөө мэржлийн дуучин биш. Маркетинг менежмент гэхдээ энэ хүнд дуулах авиасыг заяасан. Тэрэн дээр нь өөрөө дуу сонирхолтой зүтгэлтэй учраас олон сайхан дуунуудыг дуулж үзэх сонсч түүнийхээ хөтөл хүргэсэн байдаг. Тэгээд албан тухагшийн хүүхдийн гайхамшигтай дуунууд дахин ихшгэлэх гэж байгаад тэр гайхамшигтай хөгжмийн зохиолчоос хамтарч уран бүтээл хийж байсан хүний хувьд би язгааргүй баяртай байна. Та бүхнийг Хүрэлээ-Баатрийн маань Мөрөөдлийн зүг нэртэй энэ сайхан нэртэй тоглолтод хүрэлцэн ирэхийг урьж байна да. Ялангуяа бүр өнөөдөр сурагчдад зориулсан олон сайхан дуу дуулах тийм дуучин одоо бараг байхгүй гэж хэлж болох энэ ховорхон цаг үед бол Хүрэлээ маань энэ сайхан одоо олон сайхан үзэгчд хүргэсэн сайхан дуунуудыг коверлж дуулах. Тэгээд өөрөө ч гэсэн одоо ялангуяа сурагч одоо эдгээр залуу насны энэ гайхалтай цаг үед төрж өссөн хүүхэд багчууд маань ялангуяа сурагчдад зориулсан олон сайхан дуунуудыг дуулж үзэгчдийн хүртээл болгосон нь бол тэгэхээр миний хувьд багш уран бүтээлчний хувьд бол баярлаж явдгаа хэлэх нуух юм. Энэ тоглолтыг би өөрөө дотороо бол энэс дурсны тоглолт гэж бодоод байгаа. Яагаад дурсны би өөрөө дотороо нэрлээд байгаа гэхээр одоо үе үе 10 төгссөн хүүхдүүд тийм ээ 80 он, 90 он, 2000 он гэсэн 10 төгссөн хүүхдүүд сайхан ирээд дуул бүжиглээд хамтаа дуулаад одоо 10 төгссөн одоо тэр сайхан дурсамжаа эргэн санаад анги ангаараа ирээд ингэж уулзаад энийг санаа дараа нь ангаараа 10 төгсөн түүхээ яриад суухад алтан боломжтой одоо энэ Хүрэлээ дүүгээ маань тоглолтод танахынд одоо зориулагдж байгаа. Гэр бурхандан залбирч мөрөгөө тавлан заяагаан дагаад тарлаада. Энэ сайхан концертын уран бүтээлд нь миний 6 сарын цэцэг гэж одоо зохиолч юм тогтмодын ахын шүлэг энэ 6 сарын цэцэг дуулсан байна. Тухайд хүүхдүүд хөөрхөн гитар дааж дуулдаг байсан да. 6 сарын цэцгэн тэрээд одоо энэ дуу маань эргэс сэргээд аюу гоё байдалтай шинэ гоё найраар ганжрохоор Хүрэлээ маань бас дуучин найз зохиндогоо дуулж байгаа. Анхны аргын айны шуудик андихан дэвтэрт дурсгаж зурлаада. Насанда чамайга мартахгүй шүүгээд нандин бүхнээ зориулж бичлээ. Хүрэлээ маань миний дурлсан бүсгүй гэдэг нэртэй анхны бие даасан сайхан тоглолтыг Монгол одоо циркийн одоо манежн дээр анхлан үзэгчдэд хүргэж бас олон сайхан дуунуудаараа үзэгчдийн хүртээл болсон юм дуучин болсон. Тэгвэл өнөөдөр одоо яг энэ цаг үед ялангуяа сүүлчийн хонхныхоо баярыг тэмдэглэхээр зэхэж байгаа магадгүй зарим нь тэмдэглээд бас дахин уулзахын өрөөл одоо айлдаж хамгийн сүүлчийнхэн сурагчийн ширээнээс одоо босох хугацаанд хормор хомс болж байгаа энэ сурагчдын энэ цаг үед бас миний Хүрэлээ-Мөрөөдлийн зүг гэсэн нэртэйгээр ийм сайхан тоглолт 2 дахь удаагийнхаа бие даасан тоглолтыг UB Palace-ийн концертын танхимд хийхээр товлсон байгаа. Тэгээд энэ тоглолтод түүний маш сайхан дуунууд ихшиглэж олон сайхан одоо бас дурсамжтай дуунуудаар одоо цалигсан ийм өдөш байх болно. За одоо энэ 5 сарын 17-нд дуучин манай Хүрэлээгийн 2 дахь бие даасан тоглолт Мөрөөдлийн зүг тоглолт UB Palace-ийн концерт их танхимд болох гэж байна. Энэ концертын нэр нь ч гэсэн Мөрөөдөл бас дурсамжтай ийм сайхан нэр байна. Тэгээд хүн болгоны 10 жил
10 жилийн дунд сургуульд байсан үеийн сайхан сурагч насны дурцтгалууд дуунууд тэнд өвшгөл болно. Би мөн адил тэнд очиж бас сургуулийн тухай сурагч насны хайрдул нөхөрлийн тухай би тэнд бас дуулах болно. Ингээд та бүхнийг 5 сарын 17-ны тоглолтод өрье. Амьдралын минь алтан жолоо 16 нас минь аз тайхан баяр тайхан 16 хавар минь энэрэлт намын За яг одоо би нэгэн сургуулийн хажуугаар явж байна. Яг одоо ингээд алхаж байхад би яг одоо хүүхэд сурагч наснаа эргээд очисон юм шиг тийм сайхан сэтгэл төрж байна. Хүн болгон мэдээж сурагч байсан. За мэдээж хүүхэд сурагч нас бол үнэхээр одоо хүний амьдралын хамгийн гэрэл гээтэй баясгалантай гинэн томоог нас байдаг лээ. Хонхон дунаар шунгуйлдээд хожмын өдрүүдээ зүгнэн баясаад гэрэлт ирээд үйд тогтлон ярсан гинэн багын хөгжөөд жилээ насан За энэ хөө сургууль маань бас одоо гайхамшигтай нэгэн түүхтэй сургууль байгаа. Энэ сургуульд одоо ард түмний хүүхд бүхний хайртай нэгэн одоо багш энэ хөө одоо сургуульд бид бүдийн хайртай маш сайхан олон сайхан дуунуудыг тойрож байсан тэр сайхан сургууль үлээ. Энэ бол та бүдийн бид бүгдээ сайн мэдэх Монгол улсын авиат багш, за галмандах багшийн маань 52 дугаар сургууль. Дэнгүүдэн дээр яг одоо хүрэлцэн ирсэн байна. За энэ хүү сургууль дээр учир ирсэн юу вэ гэвэл за миний таны бид бүгдийн одоо дуулж хүмүүжиж ирсэн тэр сайхан гайхамшигтай олон сайхан дуунуудыг бүтээсэн галмандах багшийн маань одоо галмандах багшийн маань зохиосон олон сайхан дуунуудаас би өөрийн одоо 2 дахь уран бүтээл болох сурагч насны дурсан чимээг цомогтон тэр сайхан олон сайхан дуунуудаас нь шинжлэн дуулж албан ёсны зөвшөөрлөлтөөр бас энэхүү цомгоо гаргасан билээ. Энэхүү цомгийн маань баяр буюу миний 2 дахь бие даасан уран бүтээлийн нээлт, за уран бүтээлийн тайлан тоглолт тун удахгүй буюу энэ хаврын 5 дугаар сарын 17-нд Улаанбаатар паласын концертын их дахинд тавигдахад бэлэн болоод байна. Тэгээ удахгүй болох мөрөөдлийн зүг тэмээхийн сайхан тоглолтод та бүхний бүгдийн хүлцэн ирэхийг урьж байна. Тэгээд олон сайхан 10 жилийн нандин дурсан залуу насны хүүхэд насны олон сайхан нандин дурсамжуудыг бидэнтэй ирж хуваалцснаа гэдэгт итгэлтэй байна. Энэ тоглолтод би ч бас оролцсон. Өдөрөөс бас 35 жилийн өмнө дуулж ирсэн олон сайхан бүтээлүүдийг та бүхэн төлөвлөх болно. За тэгээд энэ үдшил бол мэдээж та бүхний сонсох дуртай гайхалтай сайхан хүүхэд насны үерхлийн сурагч насны эдэр насны юу гэдгийг одоо бас өнөө цаг үед маш их өгүүлэгдсэн мөртлөө бас сонсох дуртай тийм сайхан дуунууд бол их шиглэх болно. Тэр дуунуудыг түмэн олонд хүргэж түмний хүртэл болгосон сайхан уран бүтээлчдээс бас Хүрэлээгийн тэрхүү сайхан тоглолтыг дэмжиж хамтарч оролцохоор уран бүтээлчд бид бас Хүрэлээгийн дэмжин энэ тоглолтод оролцох гэж байгаадаа бас баяртай байна. Энэ тоглолтод за манай харан хамтлагийн дочин хөгжмийн зохиолч Монгол Улсын урлагийн гавьяа цэцгэлтэн Чулуунбат маань өөрийнхөө дугаараар оролцсон. За тэгээд мөн хүүхдийн одоо тухайн үед бол бас нөгөө миний ном сайхан ном гэдэл одоо бас түмэндээ нэг хэсэгтээ бас хүүхэд насны дуугаараас дайлж өөрөө ургуулж ирсэн манай Батуулд дуучин байна. Тэр бас оролцсон. За тэгээд өөрийнх нь олон сайхан бас хайртай уран бүтээлчд өөрийн дэмжиж ажилладаг юм уран бүтээлчд бас оролцсон. За миний бие мэдээж одоо даруй 32 жил болж байгаа.
Монгол Улсын гавьяа тогшихаа гал мандахын хөгжим Монгол Улсын соёлын гавьяа зүтгэлтэн мандахсан гişүлийг үерхэл чамаагаа нандинг хэмээх дуугаар хамгийн сүүлийн одоо транс хаус стилээр коверлж дуулсан байгаа. Тэгээд энэ дуугаа бас үзэгч түмэн олондоо хүргэж энэ үчиг хамтдаа өнгөрүүлэх болно. Ингээд 5 сарын 16-нд Мөрөөдлийн зүг хэмээх энэ хүү сайхан одоо нэрээр нэрлсэн тоглолтын дээр үзэгч та бүхэнтэйгээ уулзахдаа бид бүхэн маш баяртай байх болно. Сурагч насны он жилүүдээс суутан болох алдрын гараагаа эхлүүлж Мөрөөдлийн зүг жигүүр дэлгэн мөнхийн хайраар амьдралөөд дүүлэн ниси. Дуучин Хүрэлээгийн сурагч сургууль багшийн алдрыг магтан дуулсан Мөрөөдлийн зүг 2 дахь бие даасан тоглолтод та бүхнийг урьж байна. 2019 оны 5 дугаар сарын 17-ны 18 цагт Улаанбаатар паласын концертын их танхимд ганцхан удаа. Бэлэрэнгүн мэдээллийг 911 82-3 9510 82-3 88-2 82-3 тасалбарыг 1919-50 үнэгүй хүргэнэ. За сурагч нас бол үнэхээр хүний амьдралын хамгийн аз жаргалтай гэгээх нас байдаг үлээ. Тийм ч учраас би бас энэхүү уран бүтээлдээ бас сурагчийн, багшийн, сургуулийн гэрэл гэгээтэй бүхнийг тусгасан маш сайхан олон дуунуудыг бас албан ёсны зөвшөөрлөгөөр бас одоо дуулсан байгаа. Ингээд одоо яг одоо хамтдаа сууж байгаа энэхүү дүүнер маань Монгол Улсын гавьяат багш, гал мандах багшийн маань одоо шавийн шавнар тийм ээ бид бүхэн хүрэлцэн ирээд одоо хамтдаа сууж байна. Тэгээд бүгдээ хамтдаа гал мандах багшийнхаа нэгэн сайхан дуу байдаг юу вэ? Хамтдаа дуулцгаая. Насаас ухаан өргөж нандин минь түлхүүр атгуулж ардын баштай учраж өссөн ачтын гэрэл сургууль минь байна. Ачин хариулна алдрын бид нар бадрана дунжигүрт хайр сургуульда зон зоны өрөөд өргөё. Ачин хариулна алдрын бид нар бадрана дунжигүрт хайр сургуульда зон зоны өрөөд өргөё. Зон зоны өрөөд өргөё. Зон зоноор атарч байгээ. За ингээд галман туушийн гайхамшигтай сайхан дуунуудыг одоо төвшөөрлөх одоо дуулах төвшөөрлийн олгосон. За гал мандах сан, за гал мандахын одоо тунгалаг ихчлээ бас за мөн Москвын хамт олондоо маш их баярсан талцрнаа илэрхийлье. Сурагч насны он жилүүдээс суутан болох алдрын гараагаа эхлүүлж Мөрөөдлийн зүг жигүүр дэлгэн мөнхийн хайраар амьдралөөд дүүлэн ниси. Дуучин Хүрэлээгийн сурагч сургууль багшийн алдрыг магтан дуулсан Мөрөөдлийн зүг 2 дахь бие даасан тоглолтод та бүхнийг урьж байна. 2019 оны 5 дугаар сарын 17-ны 18 цагт Улаанбаатар паласын концертын их танхимд ганцхан удаа. Тоглолтын дөрөлгаар Монгол Улсын урлагийн гавьяа зүтгэлтэн хөгжмийн зохиолч Бихбат, Монгол Улсын соёлын гавьяа зүтгэлтэн хөгжмийн зохиолч Харангийн Чука, Монгол Улсын гавьяа жүжигчин дуучин Насан Тогтох, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Цэцгийн Батболд, дуучин Зоригт Хишиг Далай, дуучин Номын Чимэг, рэпер Данка, Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн дэргэдэх улаан бүжчүүлэг оролцсноо. Зохион байгуулагч XP Production, хэмжигч байгууллага боловсрол соёлын шинжлэх ухаан спортын яам, Москав, гал мандах сан. Ивент тэтгэгч Авраг Тосон Журж, Most Mining, Success Mongolia, Kibon, Ашид Мөнх Travel, Sunray Salon, Хөх Монгол брендинг компани. Ацтай нэг сурагч Мөрөөдлийн ноутбук, нэг сурагч Мөрөөдлийн гар утас, нэг сурагч Мөрөөдлийн цуснд амрах эрхийн бичиг, нэг сурагч Мөрөөдлийн аялах эрхийн эзэл болохоос гадна тасалбар бүрт Sunray Salon-оор 20% хөнгөлөлтөд үйлчлүүлэх эрхийн бичиг дагалдана. Бэлэрэнгүн мэдээллийг 911 82-3 9510 82-3 88-2 82-3 тасалбарыг 1919-50 үнэгүй хүргэнэ.